Нөгөө айхтар хэд маань завин дээр явж байна. Энэ жоохноо бол өөрийнхөө насны хүнээс илүү их чадварлаг насандаа батунгүй хүчтэй. Харин энэ үнэхээр хүчрэг эмэгтэй боловч өөр үүрэгтэй байсан болохоор зэрэг олгохдоггүй гэсэн хоёр хүн байгаа. Манай Чикатано бол үнэндээ чадвараас нүүр найдах зүйл үгүй. Миний чадварыг шалгаад үзэж болно шүү гэж шууд нинжа нар руу сэлмээ далайдаг. Тэгсэн ч нинжа нар ямар ч хариу үйлдэл үзүүлдэггүй ба шар ус маань гиний хонгорын болов гэсэн үгүй амар ууртай охин болтой. Нинжа нарын аим бол эзнийх. Одоогийн байдлаар бидний эзэн бол Ямада. Даалгавар тусалд бид нар түнд үнэнж байна. Хэрвээ та нар хүсэх юм бол хүссэн үнийхээ нэрийг хэл. Бид нар түүнийг хөлхөж шидээд ч юм уу тасчиж хаяад өөрсдийнхөө үнж байдлыг илтгэж болно гэж байна. Тэгсэн нөгөө заал хүүчин тэгвэл чи өөрийнхөө үнж байдлыг илтгэх гэсэн нэг залуур арснаа үлснийг нь чамд даатгалаа гэд дуулжгаад өөрийнхөө хүзүүг хэршээд амиа уралцдаг за. Түүнийг өхөөгүй юу дараагийн ахлагчин гарч ирэх ба шиноби бол эд зүйл тиймээс бидэнд итгэнэ үү гэж хэлдэг. Тэгсэн энэ нинжа нар чинь цаанаасаа л нэг тушаалд явсан мэлээ. Капимарог алгах тушаалтай бөгөөд яаж ч байсан түүнийг алах ёстой мэн. Жаал хүүч энэ нинжа нарт итгэж болох юм уу гэсэн угаасаа анханасаа итгээгүй. Тэр хувилгаан үрлийг бид нэр олно. Хэрвээ цаазын алтан таарах юм бол шууд цаазлан л гэж байна. Үзмэн ягаа үстэж ийшээ олон хүн явуулж байгаа нь аврал биш зүгээр л олон үе мэн. Эндээс хинч харж чадахгүй гэдэг. Мань хідээж шинээр хүмүүс аралд ирснийг мэдээд байж исэн манай хэд тэнэс ирж байгаа хүмүүс бидний хамтрагч болно гэд энэ Ямада гэр бүлийн цааслагч нар айгүй итгэлтэй байдаг. Мэдээж энэ Ямада гэр бүлээс ирж байгаа энэ цааслагч бол үнэхээр хүчрэг гэдэг нэгэн гинэ. Хичнээн хүчрэг байлааш тааваг хэсгэлж чадахгүй бол тэр мангасыг алж чадахгүй гэсэн энэ цааслагч чинь хоосонгүй сохор самурагаас юм сурахдаа түүний мэдрэмжийг ойлгоод тэр мэдрэмжээ таав биш давалгаа гэж нэлээд сурсан гин. Сохор самурагийн үгсэн сэлэмг ийм бодон агнахад ашиглаж болохгүй гэд нүцгэн гараараа тулдахаар болдог. Ийхүү бусад самурагаас юу сурсан тухайгаа бусдаа ялангээ ганцхан гараараа зохиод алчдаг юм да. Үнэхээр хүчтэй болохоор найдвартай байх та гэсэн манай энэ самурай чинь айгүй хатуу талтай ба зарим нэг цааслагчийг бүгдийг нь алаад гэр бүл бүн гişүүдээс нь нэгийг ч үлдээлгүй алцдаг гинэ. Ийхүү гавьяаг нь үнэлж сэлэм өгсөн ба үүнийхээ ачаар нэлээд нэр төртэй нэгэн болсон байдаг. Самурайч тэр сайн хүний тийм учраас бидний муу зүйл хийхгүй гэсэн яг үндэ манай нэмэгтэй самурай гэж анхны хайран байсан байж тардیں۔ Түүний биширдэг байсан хүн ба баг байхад нь зэрэг авсан түүний ач гинэ. Өөрийнх нь төлөө зэрэг өгөөч үгүй бол би энэ зэрэгээрээ бахархаж чадахгүй гэд ууж гуйж байгаар харагддаг. Цааслагч нарт л муухай ханддаг болохоос өөрийнхөө дагалдангуудаа айгүй сайхан ханддаг. Иймэрхүү зүйлд элдээ бохирдуулах хэрэггүй элдв зүйлийг номын ахтад атгачхаа л гэж байна. Юу босныг тайлбарлавал тэр бидний талд орно гэсэн сохор самурай маань үгүй тийм биш. Чи нэг зүйлийг андуураад байна. Чиний хэлсэн төвхөд тэр гişүүдийг нь алсан биш бүр гişүүдийнхэн гэр бүл хамаатан хөгшин эцэг их жаахан хүүхдүүдийг хүртэл алчихсан гэж хэлдэг. Нийлээ 100 гаруй хүн алсан гэдэг ба энэ хэрэгтэн ч жоохон хүүхэдтэй яагаад алж байгаа юм гэд уйлдаг. Хэцүү зүйлч гэсэн аргагүй хэрэг гээд амар ширүүн ханднаа. Хийсэн бүх муу үйлс нь алга болж ядаж дараа төрөлдөө сайн хүн болж мэдлээсэ гэж хүсье толгойг нь шууд цавчаад өргөцдөг. Самурай болон ад нөхдийн хуваар бол хүндэлмээр нэгэн ч цаазын алтай хүмүүсийн хувьд ба ширүү нэгэн гиндэ. Манай энэ сохорч уулын охинд нэлээд санаа зовж байгаа болтой. Арлын нөхцөл байдлыг мэдэх буюу цааслагчдын нэг нь өгцөн байгааг олоод харчих юм бол бүх юм буруугаар иргэнэ л гэж байна. Багадаа эцэг ихээ алдсан энэ хүү яагаад ч юм ингэрт өргөгцсөн байдаг. Цааслагчийн хуваар явбал өөрт нь нөгөөл үсээд нэлийн хэцүү байна байх гэсэн үгүй. Миний эцэг ихээ алсан хүн одоо хүртэл баригдаагүй байгаа. Хизээ нэг өдөр түүний толгойг авах өдөр ирж магадгүй л гэж хэлдэг. Манай энэ хүүч багасаа л нэлийн зэрлэг байсан ба өөрийнх нь зангийг нь энэ багш нь зассан байдаг. Түүнийг зүү цамруун чиглүүлсэн багш болох эйзэнд оноо саяны улаан үстэй багш нь алагдчихсан байгааг хараад манай энэ асгартлаа уйлнаа. Хэдийг зүү зовлонтой байсан ч бусад хүмүүсээ бодоод өөрийнхөө нандин багшаа оршуулаад явцгаанаа. Нинжа нарын ахлагчинч эдний бодлыг өрөөсөө уншиж чаддаггүй ямар ч зай завсар гарахаар нь өөрсдийнхөө үүргийг гүйцэтгэх болно л гэж байна. Тэгсэн ахаад л баахан том мангас гараад ирдэг за. Арай нэг өөр төрлөө гэмээр байцаатай хүн гарч ирснээ аль болох амьнаар нь барь гэж хэлдэг. Үгүй энэ сайхан амтан ярьж чаддсан бол ярилцъя л даа л гэж байна. Энд ч надад тийм ирэх байхгүй ярилцмаар байвал тэнс самаатай ярилцгээдэг.
Ёо, бүр энэ хоёрын чадварыг бүр үгээр хэлхий аргагүй заяа. Хэрлээдсэн мөртлөө амар багийн ажиллагаатай байгаа биз. Нинжа нарч за тэгвэл бид нар ч гэсэн гээд ганцхан тушаал өгдөг заяа. Тэгээд хордож байсан эд чи бүгдээрээ гарч ирсээ бүүнд нийлээд алчдیں۔ Ямар ч хүчрхэг хүмүүс тооны өмнө сөхөрдөг. Олон хүнийг нэг хүн барна гэдэг худлаа. Энэ бол сул дорой генинүүдийн аргал гэж байна. Үгүй эн чин тэгээд намын унш дуусангуудаа сайхан нойрсоорой гээд ганцхан сэлмийнхаа зучлаар нэг амтныг алгаа ичдэг. Энэ маань багш нь өвчгсөн болохоор тэрөө өөрийнхөө эрийг эвдлээд хаянгуудаа энэ аралдах мангас үгүй бүх амьд битийг алаад өгье гэж цусаар үлдэг. Энэ нэг байцаа шиг юм чин багастай тэгвэл болж байна. Чамайг алаад өгье гэж томорч хагаад нэг сайхан нухуулаад авнаа. Байцаанаас ингээд мэдүүлэг аваад байж исэн чин Чикатоно одоо болно доо хитрхи хүчлээд байгаа юм биш үү гэсэн манайг уурж байна. Чи сая илдээ суглаагүй биз дээ. Чи зүгээр л гэртээ хайхаа хүсэж байгаа юм уу гэд уурладаг. Манай хоёрын харилцаа ч эвгүүдэд ирсэн нөгөө хоёр ирээд одоо ингэж муудалцах юм бол болохгүй штэ гэсэн ойлгосноо ясан уучлалгүй байдаг. Одоо гар хоосон буцах юм бол багшийнхаач гэр бүлийнхаач нэрийг гутаах болно. Тийм учраас энэ аралдах бүх амьд биетийг алаад ямаада гэр бүлд гар хүрвэл юу болдгийг мэдрүүлэх хэрэгтэй л гэж байна. Тийм болохоор мэдээл хэрэгтэй гэсэн нинжагийн ахлагч хурж ирснээ иймэрхүү мэдээл олох тамлах зүйлээ биднэрт даатгано гэдэг. Манай Мэй маань хитрхи их манантай байгаа болохоор яг ямар хүмүүс газарсныг нь хэлж чаддаггүй. Тэнсэн самаа болон шинээр газардагчдаас болоод манай хэд хоёр хуваагдахаар болдог. Нэг нь хувилгаан үлийг хайж нөгөөх нь зүхтах зам болохоор. Нинжа охин бол шууд л би тэгвэл зүхтах замд л гэж байна. Харин Габи бол Мэгээс сонссон зам буюу хорой гар хэмжих хэрэгтэй гэсэн яагаад далайгаар гаталж болохгүй гэдгийг асуудаг. Далайд хүртэл мангас байгаа болохоор Мэгээс нэг арга болсон гэдэг. Тэнсэн самаан бүрд мэдээж элемент бий, мод, гал, төмөр, шороо, ус гэх мэтчлээ. Тэр бүртэнд давуу тал, сул тал бий. Ашиглах юм бол дайсны таавууг сулруулж өөрийн таавууг хөгжүүлэх боломжтой гинэ. Таавуу хүчний их үүсвэр болж байгаа тохиолдолд энэ дүрмээс бултах аргагүй. Тэдэнд ч гарцаагүй нөлөөлнө л гэдэг. Нинжа охин минь одоо хүртэл эсэргүүцэл байдаг. Угаасаа бид нэрийг амьд гарах нотлохоо байхгүй байхад дайсны өвөрлөө орно гэдэг худлаа. Магадгүй энэ арлаас гараад орс ороогүй болох нь илүү бодиттой санал гэж хэлдэг. Цохор самурай маань ч угаасаа бид нар энэ санаандгүй л сугалцгаасаа хамтдаа явах баталгаа гэсэн байхгүй. Одоо энд аралд хэн ирсэн? Ямар нууцлаг зүйл оршиж байгаа бид мэдэхгүй. Тийм учраас надтай хамт явах бол энэ агуй руу ганцаараа явах бол хамаагүй л гэж хэлдэг. Тэгсэн гинт сохор самурай маань та нар арай илүү удаан бодох хэрэгтэй юм биш үү? Ямар хурдан шийддэг юм гэдэг уулын охин маань энэ хүртэл ирчгээс сална гэж юу байсан юм гэж хэлдэгэ. Нинжа охинч гэртээ харихал бол юу ч хийсэн яах вэ гэд тэгсэн уулын охин маань уурлаад надаас салах гэе багшаа гэж зохиод байдаг. Нинжа маань хувилгаан үрлээр ганц л хүн сулрын нэзтэй гэсэн завин дээр булац туул гэж байна. Сохор маань эндээс хамтаа гарцгаая гэснээр манай аниме маань 4-р дуусаж байна. Энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. За тэгээд төгсгөл хүртэл байсан та бүхэндээ нэгэн бэлтгэе. Манай фэндом нэр Sweetie басан байгаа. За тэгээд та нар одооноос Азурагийнхаа Sweetie нар тиймээс үзсэн бол лайка дараад комент үлтэйгээ subscribe дараарай.